Жил харилцаа холбооны яамнаас төрийн програм хангамжийн худалдан авах ажиллагааг шин төвшөнд гаргаж, өргөө зардлыг бууруулах, хүртэмжийг нэмэгдүүлэх зорилгоор үндэсний програм хангамжийн их төлгөөр My Mongolia системийг нээж байна. Тус системийн үр дүн дотоодын компаниудын хөгжүүлсэн системийг дотоод гадаадын олон байгууллага шууд ашиглах боломжийг нэгж байна. Тендер зарлаж програм захиалдаг тогтолцоог халах, цаг хугацааг боддоор хэмнэх, төсвийн хэмнэлтийг бий болгох, системүүдийн харилцан уялдааг хангах, мэдээллийн аюулгүй байдлын эрсдлийг бууруулах зэрэг давуу байдлыг төрд бий болгох юм. Цаашдаа програм хангамжуу үйлдвэрлэгч нэрээ чөлөөтөр өрсөлдөх боломж болцоог нээх, Монгол оюун санаагаас бүтсэн шилдэг бүтээгдэхүүнүүдийг олон улсад танилцуулах зорилгоор програм хангамжийн их төлхүүрийг өнөөдөр албан ёсоор нээлээ. Энэхүү mongolia.mn гэсэн энэхүү програм хангамжийн их төлхүүр нь өөрөө төрийн болон орон нутгийн өмчийн бараа худалдаа авах хуулийн заасны дагуу e-tender.mn-тэй уялдж байна. Тэгэхээр програм хангамжийн салбарынхан шилдэг шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлээд энэ mongolia систем дээр тавина. Төрийн ямарч байгууллага худалдаа авах. За бэлэн байгаа системийг нь худалдаж авах юм бололцоо бүрдэнэ. Өнгөрсөн хугацаанд бол дандаа давхардал гардаг байсан. 10 жил туршигдсан програмыг шинээр захиалаад тендер зарлаад туршлагагүй компаниар хийгээд хийлэгчдэг байсан. Дээрээс нь их код буюу оюуны өмчийг заавал аваад үлдчихдэг. Тэгэхээр бид бол цаашдаа Монголын засгийн газрын зүгээс энэ хувийн хвшлийг дэмжиж гисэн бодлогын хүрээнд их кодыг нь төр заавал эзэмшгүйгээр лиценз ирэх эзэмшүүлээд төрс хийж өгсөн сайн системүүдийг олон улсын зах зээлд гаргах болцоог нь бол одоо нээж өгөө гэдэг ийм бодолтой байгаа. Одоогийн байдлаар 100 гаруй компани 180 орчим бүтээгдэхүүн барьсан ба өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Монголын инженерүүдийн оюун ухаанаар бүтсэн програм хангамжийн их дэлгүүрээс өөрт хэрэгтэй бүтээгдэхүүнийг сонгоход энэ систем туслана. Уг системийг хөгжүүлж төрсөн сүүлийн 30 хоног 5 төрлийн 4.5 тэрбум төгрөгийн системийг 21 аймгийн 248 ерөнхий боловсролын сургууль хэрэгжүүлснээрээ төлбөрийг нь төлөх нөхцөлтөөр худалдаа авсан байна. Mind Mongolia руу одоо орсноор бид төр авдаг цахим одоо програм хангамж системүүдийн нэг хүний үзмжээр эсвэл нэг албан тушаалтны захиалгаар эсвэл одоо нөгөө чадлтай боломжтой навдаг гэдэг биш, хүн болгон орц боломжийн бүрдүүлэл өгч чинь. Өөрөөр хэлэх юм бол А гэдэг компани програм хангамжийн компани байгаа, тэрийг хүртээм нийтийн хүртээм жуулах чаддаггүй байсан бол энэ цахим дэлгүүр суулгаснаар бүх одоо хүмүүсийн хүртээм жуулах боломж нээлттэй болж байна. Бидний яриад байгаа илт бод нээлттэй засаглалыг болно гэж байна. 2012-2021 онд улсын хэмжээнд нийт 12 яам 13 агентлаг, тэдгээрийн харьяа 33 байгууллагад улсын болон орон нутгийн төсөв, гадаадын зээл тусламжаар 904 мэдээллийн технологийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн байна. Түүнд 919 тэрбум төгрөг зарцуулжээ. Түүнчлэн 2022-2024 онд 16 яам 13 агентлаг 14 аймаг, нийслэл тэдгээрийн харьяа болон дэрэгдэх 106 байгууллагын хэмжээнд 997 тэрбум төгрөгийн 357 мэдээллийн технологийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байна. Түүнчлэн 2024 он хүртэл яам агентлаг, аймаг, нийслэлийн засаг даргын тамгын газар, тэдгээрийн харьяа болон дэрэгдэх байгууллагууд сервер хадгалах тоног төхөөрөмж нь 60 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр төлөвлөсөн байна.